Олон улсын валютын сангийн стендбай хөтөлбөрийг Аз Номхон далайн бүс нутагт хэрэгжүүлсэн анхны орон бол Монгол улс. Өмнө нь манай улсад хэрэгжсэн стендбай хөтөлбөр 2010 оны 10 дугаар сарын 1-ээр дуусгар болж байсан. Дэлхийн эдийн засгийн хямралын улмаас төсвийн тэнцвэртэй байдал алдагдах нөхцөл үүссэн учраас засгийн газар эдийн засгаа тогтворжуулах зорилгоор стендбай хөтөлбөрийг 2009 оноос олон улсын валютын сантай хамтран жилийн хугацаанд хэрэгжүүлсэн. Өөрөөр хэлбэл эдийн засгийн хямралаас гарахын тулд олон улсын валютын сангаас авдаг тусламжуудын нэг нь энэхүү зээлэм, товчхондоо ядуу буруу орнуудад зориулан гаргадаг зээлийн нэг төрөл хэлбэр. Гэхдээ заавал мөрдөх санхүүгийн нөхцөлтэй. Эдийн засгийн дампуурс эсвэл дампуурах төгсөн орнуудад санхүүгийн өндөр шаардлагатай зээлийг 1-2 жилийн хугацаагаар гаргаж өгдөг. Шаардлагатай тохиолдолд 3 жилийн хэтрэхгүй байхаар зохицуулж өгдөг байна. Эхлээд хөтөлбөрөөс гарч болох сөрөг нөлөөллийн тухай мэдээллийг хүргэе. Хамрагдсанаар бол бид нарт бол тодорхой хэмжээгээр тодорхой одоо ихэнх одоо засаглалын асуудлуудаа сайжруулах аяга олон асуудлууд гарч ирнэ. Ялангуяа бол одоо ихэнхдээ сангийн яам тий Монгол банк ихэнх яамдуудын үйл ажиллагааг бол нэлийн нэгт одоо уялдаан холбоотой шалгадаг юм үүтэй байгаа. Функцууд бол тодорхой хэмжээгээр орж ирнэ. Нэгт хоёрт яг уу бас тодорхой хэмжээгээр мөнгөний бодлого одоо бидний хэрэгжүүлж байгаа бодлого тодорхой хэмжээгээр зөвшөлдсөж одоо янз бүрийн бодлогоо хэрэгжүүлж байгаа. Ялангуяа мөнгөний бодлого ер нь аливаа одоо шийдвэр гарах тул зөвсөлчс гарах тиймэрхүү одоо сул талтай гэж хэлэх үүтэй тийм. Энэхүү зэлийг авч исэн улс орон олон улсын валютын сантай тодорхой асуудлаар тохиролцдог. Тухайлбал хөтөлбөр хэрэгжих хугацаанд дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх төсвийн алдагдлыг бууруулах, нийгмийн халамжийг танах, мөнгөний хатуу бодлогыг хэрэгжүүлэх, зэлийг хумих зэрэг үндсэн шаардлагыг биелүүлэхийг тулгадаг байна. Үүнийхээ хүрээнд олон улсын валютын сангаас Төв банкны гадаад валютын цэвэр нөөц болоод дотоод цэвэр актив зэрэгт хяналт тавихыг оролддог гинэ. Гэхдээ одоо төсөв улаасын энэхүү нөхцөлд хатуухан бүсээ чангалж энэхүү хөтөлбөрт хамрагдахаас өөр гарцгүй бас сонголт үлдээгүй гэдгийг эдийн засагч тэлж байна. Иргэдэд үзүүлэх эрг нөлөөлөл яванда буюу хэдэн жилийн дараагаас мэдэгдэж эхэлдэг гинэ. Давуу тал нь бол юу гэхээр тодорхой хэмжээгээр энэ хөтөлбөрийг хэрэгжүүлснээр Монгол улсад бас тийм арай одоо олон улсын зах зээл дээрээс олж ирэх боломжтойгаа одоо санхүүжилт гэж хэлэх үү тийм санхүүжилтээс арай хямд их ус өрнө гэж ороод ирэх юм боломжтой байгаа даа. Тэр нь бол Монгол улсын хувьд бол одоо давуу тал байгаа даа. За тэгээ 2007 2008 онд болсон одоо энэ санхүүгийн хэмжээлийг хямдлыг бол бид нар бол олон улсын валютын сангийн одоо тусламжтайгаар бас ингэж амжилттай даван туулсан одоо энэ бас туршлага байгаа. Тэгэхээр бас тодорхой хэмжээгээр энэ хөтөлбөрийг хэрэгжүүлснээр бол бас Монгол улсд бол давуу тал болох нь болох гэж бодож байна. Стендбай хөтөлбөрийн тухай засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Баяр цогт өнгөрсөн баасан гарагийн чуулганы хуралдаанаар эдийн засаг хүнд үед олон улсын валютын сантай за хөтөлбөр хэрэгжүүлэх нэг хувилбар үлдсэн. Олон улсын валютын сангийн хөтөлбөр аавна гэдэг бодлогын сонголт. Энэхүү бодлогын сонголтыг засгийн газраас хийх ёстой хэмээн мэдгдсэн юм. Тэгэхээр шийдлийн засгийн газар стендбай хөтөлбөрт хамрагдахаас өөр сонголт үлдээгүй бололтой. Учир нь төр цалингаар тавих мөнгөгүй болсон гэх мэдээлэл сүүлийн үед хөөрөглсөн. Эцсийн шийдвэрийг их хурлаас гаргадаг стендбай хөтөлбөрт хамрагдахаар болсон тухай ерөнхий сайд за удахгүй буюу маргааш аль бизнесийн мэдээлэл хийнэ гэсэн албан бус мэдээлэл гараад байгаа юм аа.